Монгол орны усны нөөц, усны сан бүхий газрын хамгаалалтын бүс. Хэдийгээр дэлхийн 70%-ийг ус эзэлдэгч, түүний ердөө 2.5%-ийг л ундны ус эзэлж байна. Монгол орны хувьд цэнгэг усны нөөцөөр дэлхийн 200 гаруй орноос 22-т бүртгэгддэг. Байгаль цагуурын онцлог, уур амьсгалын өөрчлөлт, хүний буруутай үйл ажиллагаа, зүй зохисгүй хэрэглээний улмаас ундны усны нөөц жилэрх тусам багассаар байна. Тэгвэл усны тухай хуулийн томьёо алхтаа нуур, цөөрм, тойрм, гол мөрөн, горих, булаг, шанд, усан сан, аршаан, намаг, мөстөл, мөсөн голын эзэлж байгаа талбай тэдгээрийн хамгаалалтын бүсийн газрыг хэлнэ гэж заасан байдаг. Голын татам гэдэг нь голын усны төвшин эксх үед усан давтдаг голдрлын дагуух намаг, ширэг зүлэг бүхий хөндий, ёроолын хэсэг буюу голын голдрлын эргээс эхний дэнж хүртлэх нугын зурус бүсийг хэлнэ гэж заажээ. Байгалийн хүчин зүйлээс гадна хүний үйл ажиллагаанаас үүдэлтэй сөргнөлөлтийг сааруулах нь нэн тэргүүний асуудал төдийгүй усны тухай хуулийн хэрэгжилтийг хангах үүднээс усны сан бүхий газрын хамгаалалтын бүсийг тогтоож албажуулснаар дараах ерөнхий хүчин зүйлийн сөрөг болон хариуцлагагүй үйл ажиллагааг хязгаарлах нөхцөл бүрдэнэ. 2019 оны байдлаар улсын хэмжээнд хүчин төгөлдөр тусгай зөвшөөрлийн тоо 2796 байгаа нь нийт нутаг дэвсгэрийн 3.8% хайгуулын лиценз хүчин төгөлдөр байна. Зарим иргэдийн хариуцлагагүй дур мэдсэн үйлдлийн улмаас үерийн аманд шар усны үерт автах эрсдэлд орж амнасаа болон эд хөрөнгөө эрсдэлд оруулж байна. Бэлчээрийн болон ундны усны хутгийн зохистой хэрэглийг төлөвшүүлэх зорилгоор зарим ундны хутгууд ухаалаг системд шилжиж байна. Ийм учраас усаа хайрлан хамгаалах, зүй зохистой хариуцлагатай ашиглах зорилгоор усны сан бүхий газруудын хамгаалалтын бүсийг тогтоож албажуулах зайлшгүй шаардлага тулгарч байгаа юм. Байгаль орчин аялал жуулчлалын яам, түүний харьяа сав газрын захиргаад төрийн байгууллагуудтай хамтран усны сан бүхий газар, усны эх үүсвэрийн онцгой болон энгийн хамгаалалтын эрүүл ахуйн бүсийн дэглэмийг мөрдөх журмыг хэрэгжүүлэх зорилгоор усны 29 сав газар усны сан бүхий газрын хамгаалалтын бүсийг тогтоож хуулийн хэрэгжилтийг хангуулах ажлыг бүх шатандаа чиглэл үүргөвч ажиллаж байна. Тусал усч амьдралын их. Дэлхийн байгаль хамгаалах сан.